Үзэгч та бүхэндээ шинэ өглөөний мэнд хүргэе. Кофе Вицэн ярилцлагын нэвтрүүлэг шинэхэн дугаараа хүрэхэд бэлэн болоод байна. Тэгэхээр өглөө алган шинэ содон мэдээллийг та бүхэндээ хүрэхийг зорддог. За өнөөдөр бид бүгдийн урилгаар National Life компани хамт олон хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд бидний урилгаар ирсэн зочдтой танилцуулъя. National Life компани маркетингийн менежер Анх Туяа, за мөн тус компани даатгалын менежер Болор Цэцэг нар хүрэлцэн ирсэн байна. Бидний урилгыг хүлээн авсан баярлалаа. Тэгэхээр амьдралын даатгал гэж байгаа. За биеийн талаар бас тодруулъя. За яг одоо бид бүгдийн өдөр одоо амьдралдаа тулдаг албан даатгалаас юугаараа өөр гэдэг юм бол одоо эдгээр даатгалд хамрагдсанараа юугаар давуу талтай гэдэг юм бол зэрэг мэдээлэл үзэгчтэй өргөхээр та хоёроо урьсан байгаа. Тэгээ юун түрүүнд бол National Life компани үйл ажиллагаа чиглэлийн талаар танилцуулсан зүйтэй болоо. За манай компани 2007 онд амьдралын даатгалын чиглэлээр үйл ажиллагаа явуулаад одоо 12 дахь жилдээ мэргэшээ ажиллаж байгаа. За ерөнхийдөө даатгал гэхээр иргэд маань болохоор ерөнхий албан журмын даатгалыг мэддэг шүү дээ. Машины даатгал, хариуцлагын даатгал ч юм уу тийм нэг мэддэг. Гэтэл энэ амьдралын даатгал маань бол эндээс бол огт өөр ойлголт байгаа. За амьдралын даатгал гэж юу вэ гэхээр хүний амь нас, эрүүл мэнд болон түүнд одоо эрсдэл тохиолдсон үед санхүүгийн хүндрэлийг нь даван туулгаж чиглэсэн ийм даатгал байгаа. Мөн одоо урт хугацаанд даатгалын хамгаалтаагаар бас мөнгөн хуримтлууд бий болгож үүсгэх тийм зорилготой даатгал байгаа. Гадны орнуудад бол одоо эрүүл мэндийн даатгал за одоо юу гэдэг нь тэр бусад даатгалуудаас гадна хуваараа бас ингэж даатгал албан журмаар даатгалдаг даатгалаас гадна даатгалдаг. Монголд одоо бас энэ соёл хэрний одоо дэлгэрсэн байдаг юм бол жишээлбэл танах одоо жил дунджаар хичнээн даатгах хэрэгтэй байт юм бол. Тэгэхээр ер нь бол юм байгаа даа. Сая бол хэллээ шүү дээ. Амьдралын даатгал гэдэг маань зөвхөн хүнтэй холбоотой үйл ажиллагаа эрхэлдэг гэдэг. Тийм болохоор нэлээд онцлог. Тэгээд нөгөө тэгвэр манайх бас амьдралын даатгалын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Монголдо одоо анхдагч тэгээд одоогийн байдлаар цор ганцын байгууллага байгаад байгаа. Тэгээд эрэнгүүнд хүмүүс нөгөө нэг эрдийн даатгалыг төлхөө мэдхээс одоо биш одоо амьдралын даатгалыг төдийлөн нэг их сайн ойлгож бас хүлээж авах асуудал нь жоохон дутмаг тиймэрхүү байгаад байгаа. Яагаад вэ гэхээр эрдийн даатгал дээр бол нөгөө нэг албан журмын учраас бид нөгөө нэг зайлшгүй даатгуулах шаардлагатай жолоочийн хариуцлагын даатгал, тээврийн хэрэгслийн даатгал гэдэг эднэрээр аягүй төлхөө мэддэг болсон. Гэтэл манай дээр болоод ирэхээр хүн зайлшгүй сайн дуурийнхаа үндсэн дээр тий өөрийнхөө эрүүл мэндийг, өөрийнхөө амь насыг, за өөрийн ирээдүйд авах тэтгэврээ, ирээдүйн хүүхдийн сургалтын төлбөрийг гэх мэтэр яг өөрийнхөө амьдралынхаа холбоотой даатгалын бүтээгдэхүүнийг одоо сонгож даатгуулдаг юм онцлогтой. Энэ амар хөөрхөн энэ бол миний гэр бүлийн түүх гэсэн нэг хөөрхөн юм комик номыг бас үзээс үзүүлээ л да. Бүтээгдэхүүн гэсэн дээр бол амь насны даатгал, эрүүл мэндийн даатгал, боловсрол, хуримтлалын даатгал, тэтгэврийн даатгал гэдэг дөрвөн төрлийн даатгал байгаа. Тэгээ амь насны даатгал гэгээд энийг бас тусдаа авч үзвэл юу багтд юм бол яаж даатгуулд юм бол тийм ээ даатгуулснараа ямар эрсдлээс тийм ээ сэргийлд юм бол. Амь насны даатгал гэдэг маань болоод ирэхээр нэрнээсээ ч гэсэндээ анзаарах хэсэж байгаа ах тий. Зөвхөн тухайн даатгуулагчийн амь насыг хамгаалахын даатгал юм. Тэгэхээр амьдралын даатгалын хувьд юугаараа ер нь амь насыг хамгаалах нь юугаараа онцлог юм бэ гэхээр бид нэр тухайн даатгуулагчаа бүх төрлийн өвчин, бүх төрлийн гинтийн остын улмаас одоо нас барах эрсдлээс нь нэгсэнд хамгаалж идэг гэсэн. Ер нь бол амьдралын даатгалын бүх бүтээгдэхүүнд амь насны хамгаалал шингэсэн байдаг. Гэхдээ бүтээгдэхүүн тус бүрээсээ хамаараад арай нэг жоохон өөр нөгөө нэг тухайн бүтээгдэхүүний онцлогоос хамаараад арай өөр онцлогтой байгаа. Эдгээр даатгалаас бас эрүүл мэндийн даатгал гэдэг даатгал байна. Бид бүгдийн одоо улсад одоо төлдөг даатгалаас юугаараа өөр гэдэг бол энэ даатгал юм. Эрүүл мэндийн даатгал гэхээр мэдээж нөгөө нэг улсын даатгалаас юугаараа өөр ялгаатай ингэж мэдээж асууж таарна л да. Яг манай эрүүл мэндийн даатгал маань болоод ирэхээр дотор маш олон төрөлтэй. За нэгдүгээрт нь болоод ирэхээр бүр олон улсын хэмжээнд тий ингээ олон улсын хэмжээнд үйлчлдэг өөрийнхөө одоо хүссэн улс оронд очиод дэмжлүүлээд өөрийнхөө хүссэн имчилгээ үйлчлэгийг одоо ямар ч санхүүгийн бэрхшээлгүйгээр аваа явах боломжтой юм илүү өндөр хамгаалалттай даатгал байдаг. Нөгөөтэйгүр одоо зөвхөн ердийн өвчлөлүүдээс гадна одоо ер нь бол манайхан чинь яг энгийн ханиадыг бол өөрсдөө имжлэх боломжтой байна тий. Энгийн одоо нэг ганц нэг хоногоор эмнэлэг твтгийг бол аргалчих боломжтой байна. Гэтэл нөгөө нэг хамгийн төлхөө тулгараад байдаг зүйл маань юу гэхээр хүнд өвчлөлүүд одоо жишээлбэл өвтөг өндөртэй эмчилгээнээ зарлууд тий. Тэднэрт чиглэсэн бас зөвхөн хүнд өвчнийг хамгаалсан хүнд өвчний даатгал гэж тусдаа бас эрүүл мэндийн даатгал дотроос алдаг. Гэтэл яг энэ хүнд өвчний даатгал дотроосоо манай Монгол улсын хэмжээнд сүүлийн үед харьцангуй дийлэнх одоо зохилдог болсон хор тавдар гэдэг айхтар өвчин байна тий. Яг энэ хор тавдрын эрсдлийг хамгаалсан бас хор тавдрын эрүүл мэндийн даатгал гэдэг бас ингээд тусдаас алдаг байх жишээтэй. Дотроо ер нь бол бүтээгдэхүүнийх нь өслөөс хамаарат олон төрөлтэй гэсэн үг юм байна. Үнээр ач холбогдолтой байна. Одоо бид бүхэн эрүүл мэндийн даатгалаараа одоо яг нөгөө албан журмаар төлдөг тэр эрүүл мэндийн даатгалаараа бол Монгол улсын хэмжээнд л одоо эмчилгээ үйлчилгээ авах
одоо боломжтой юм байлээ. Тэгээд гадаад улсад одоо жишээлбэл өндөр өртөгтэй эмчилгээ үйлчилгээ авахуд бол бас давхар бас энэ эрсдлээсээ хамгаалаа явчихж гин гэж ойлгоно. Сая бас хор тавдрын даатгал гэж байна. Үнэхээр хор тавдар гэдэг бол айл өрхөд одоо тохиоллоо гэхэд тэр айл бүр бүх гишүүд одоо санхүүгийн хямрал, сэтгэл зүйн хямрал бол тулгардаг шүү дээ. Тэгээд хинт ч тохиолдож болно. Тэгээд энэ байгаа учраас бас маш чухал юм даатгалыг гаргасан юм болоо гэж бодож байна шүү дээ. Тэгээд энэ даатгалын ач холбогдлыг бас үзэгч одоо иргэд даатгалагч маань хэрэг хүлээж авч байгаа юм. За энэ хүү даатгал болохоор бид нар 2019 онд одоо зах зээл дээр нэвтрүүлээд байгаа. За ерөнхий сүүлийн жилүүдэд одоо сошиал сувгаар ч юм уу энэ тэнд одоо хор тавдраар өвчлөлөө хандив тусламж гуйлаа гэсэн юмнууд бол одоо иргэдэд айгүй их анзаарэгдэж байгаа хэрэг. Яг одоо тулаал мэдэнгүүт мөнгөний шаардлага болдог. Тэр мөнгө бол бэлэн бас айл өрхөд байх уугүй юу гэдэг байна. Тийм байгаа байхгүй. Бид нар яг үүнтэй холбоотой тухайн бүтээгдэхүүн үйлчлэг гарахаас өмнө Улаанбаатар хотынхаа иргэдийг бүх дүүргүүдээр нь яваад судалгаа авсан байдаг юм. За тэгэхээр тухайн судалгааны үр дүнд маань юу гарсан бэ гэхээр одоо 2 хүн тутмын нэгнийх нь ойр орчим одоо гэр бүлтэн ч юм уу найз нөхд нь юм хамаатан саданд ч юм уу тий хор тавдрын өвчлийн тохиолдлууд бол яг би болсон гэдэг одоо үр дүн гарсан байгаа байхгүй. За тэгэнгүүтээ тухайн одоо моментод яг одоо тухайн айл гэртийн нэг хүн ч юм хор тавдраар одоо туслаа гэж үздэх юм бол тухайн хүмүүс болохоор орон байраа зардаг ч юм уу, эд хөрөнгөө зардаг ч юм уу, зээл авдаг ч юм уу, одоо нийтлэг байдлаараа хандив тусламж гуйдаг ч юм уу, тиймэрхүү байдлаар одоо шийдэж байгаа байхгүй. Тэрнээс биш яг одоо ингээд шууд одоо ингээд 100 200 сая төгрөг хэрэг боллоо гэх юм бол шууд одоо өнөөгийн бидний нийгэмд бол тэр их хэмжээний мөнгөнийг доршоод гаргаад өгөх боломжгүй байгаад идэв шүү дээ. Тийм учраас одоо хор тавдрын өвчлөл нь өөрөө бас тухайн ар гэрийн санхүүгийн хувьд бол маш хүндрэл учруулахаар мөн одоо гэр бүлд маш их сэтгэл санааны хямралыг бий болоод учраас энэхүү нөхцөл байдлыг шийдэхин тулд одоо манай компанийн хор тавдрын даатгалын үйлчлэгийг бол зах зээл дээр нэвтрүүлээд байна. Тэгэхээр хор тавдрын даатгал гэдэг бол өөрөө маш их одоо эрсдэл гарсан тохиолдол бол эргээд бас маш их санхүүгийн эргэн төлөлт бас хэрэгтэй болдог шүү дээ. Тэгэхээр энэ даатгал маань өртөг өндөртэй байдаг юм болов бас яаж төлөх юм бол тэгэхээр ийм юм байгаа. Яг хор тавдрын даатгалыг бид нар анх гаргахдаа ямар зорилго тавьж ажилласан бэ гэхээр ерөөсөө л нэг иргэн хүн нэг яг гэрээсээ гараад талах худалдаад авч байгаа юм шиг нэгдүгээр хэлбархан хоёрдугаар тэр нэг худалдаж авч байгаа талхны үнэтэй тэнцвэж хямдхан тийм ээ. Нэг удаагийн хоолнд орох мөнгөөрөө нэг удаагийн одоо чихэр жимс авч идэх мөнгөөрөө л худалдаж авах боломжийг нээж өгье. Тэгээд энэ даатгал маань Монгол улсын хэмжээнд хүн болгон худалдаж авах боломжтой хүртээмжтэй даатгал гэж хамгийн одоо анхны хүртээмжтэй даатгал гэж бүртгэгдсэн юм бүтээгдэхүүн байгаа юм. Тэгээд бидний яг тойсон зорилготой бас нийцэж байгаа. Яагаад гэвэл бид нар бас хүн болгон худалдаж аваасаа гэдэг үндсэн зорилго тавьж ажилласан. Тэгэхээр үүнийг бас гаргах нь бас нэлээд шалтгаантай л да. Сая бас манай анхаа хэллээ. Хүн болгоо одоо нэг бэлтгэлгүй байна тий үүнд яг өнөө маргаашаал арга цагаад байгаа болохоос биш яг ирээдүйд зориулж хоримтлал үүсгэж байгаа хүн ховор байна тийм ээ ийм төрлийн эрсдэл. Гэтэл манайхан нөгөө тэгүр нөгөө нэг одоо юу гэдэг нэг гар утас эвдэрлэхээр хамгийн түрүүнд утас асуур дээр очиод үзүүлдэг тийм ээ. За жил болгоныг машинаа онцлуулах шаардлагатай гэж жил болгон онцлогоонд ордог. Гэтэл өөрсдийгөө нөгөө нэг жил болгон бид нар яг үзлэгт хамруулж чадчихаагүй юу гэдгээ бас нэгдүгээр тэглээд бодох хэрэгтэй. Одоо бүтээгдэхүүнийхээ бүцлийг тайлбарлаад хэлэх юм бол одоо би өнөөдөр хор тавдрын даатгал аваад даатгуулчлаа гэж бодоход надад хор тавдар өвчний эрсдэл тохиолдох юм бол даатгалын байгууллагаас эмчилгээнийхэн зардлыг олгоно гэсэн үг. Тэгэхээр маш их хэрэгтэй. Тэгээ бас үнийн хувьд бол бас хүн болгон хамрагдаасаа гэсэн үднээс бас маш боломжтой үнийг санал болгож байгаа гэж ойлгож байна. Тэгээд дараагийн бидний бас ярих одоо юу бол боловсролын хуримтлалын даатгал гэж байна. Тэгэхээр даатгал гэхээр одоо ингээд жилдээ ч юм уу улиралдаа ингээд даатгуулчаа тэгээд эрсдэл гарсан тохиолдолд бол бас тэр эрсдлийг даван туулахад бас даатгалын компани төсөлж өгдөг шүү дээ. Тэгвэл боловсролын хуримтлалын даатгал гэдэг маань юу юм болоо одоо сургалтын төлбөрч гэдэг юм уу эдгээр дээр туслах юм болоо гэж ойлгож байна. За боловсролын хуримтлалын даатгал нэрнээсээ бас мэдээж анзаарэгдэж байгаа хэрэгтэй. Яг хүүхдийн сургалтын төлбөрч хэрэгэлсэн даатгал. За 0-аас 15 насны яг өөрийн үр хүүхдүүд юм уу ачцээ юм уу тий ах トゥ хамаатан садангийнхаа хүүхдүүдийг яг даатгалт бол даатгал боломжтой. Яг даатгалын үндсэн зорилго бол хүүхэд 18 нас хүрээд ихтэй сургуульд орохоор нь сургалтын төлбөрийг нь манай даатгалын байгууллага хариуцж төлнө гэсэн үг юм байна. Тийм. Тэгээд яг энэ одоо мэдээж нөгөө нэг хүүхдийн хадгаламж гэж байна те би хадгаламжинд хийчихгүй ягаад боловсролын даатгалыг сонгох ёстой юм бэ гэд хүн болгон асуугаад байдаг байхгүй юу. Гэтэл нөгөө нэг өнөөдөр би магадгүй нэг настай хүүхдэд даатгууллаа гэж бодоход 18 нас хүртэл 17 жилийн хугацаа байна те 3 настай хүүхдэгээ бодоход 15 жилийн хугацаа энэ чинь маш урт хугацаа шүү дээ. Энэ урт хугацаанд нөгөө хүний амьдралд юу ч
тохиолдож болдог. Тийм учраас яг даатгалын онцлог маань яг үүн дээр гарч ирдэг юм аа. Тэгэхээр яг энэ урт хугацаанд бид нар тухайн даатгалын гэрээ байгуулад даатгуулж байгаа эцэг эхийнх нь амь насыг давхар хамгаалж байгаа. Тийм. Тэгэхээр нөгөө нэг даатгалын гэрээ байгуулсан эцэг гэх юм маань 8 наснд ямарваа нэгэн эрсдэл учрлаа гэж бодоход тийм ээ бүх төрлийн өвчин гинтийн ослын улмаас одоо нас барах тохиолдол гарлаа гэж бодоход одоо даатгалын хураамжийг нь бид нар тухайн хүүхдээс авахгүйгээр зогсооход хураамжийг манай даатгалын байгууллага өөрсдөө хариуцдаг. Дээр нь бас сар болгон хүүхдэд тэтгэмж олгож явдаг 18 нас хүртэл. Тэгээд 18 нас хүрээд ихтэй сургуульд орохоор сургалтын төлбөрийг нь хангадаг. Ийм хамгаалттай нэг гэсэндээ илүү даваа тал нь бол яг энэ дээр даатгалын онцлог энэ дээр гарч ирдэг юм аа. Тэгэхээр л одоо яг насанд хүрээд мэрэгжил сонгох зүйл бол хүн болгон байдаг шүү дээ. Тэгэхээр үнэхээр яг амьдрал тохиолдох зайлшгүй зүйл дээр бол бас энэ харахад хоримтлал үүсгэнэ гэдэг бол маш том байгууллага. Бидний үед бол нөгөө ирээдүйд хүүхдүүдтэй боловсралтай хүн болгон хүмүүжүүлэх гол үүрэгтэй байдаг шүү дээ. Яг тэр асуудлын санхүүгийн хүндрэлгүй байдлаар баг багаар хоримтлал үүсэх байдлаар шийдэх боломжтой гэсэн бас дахиад даатгалын хамгаалтаар гэсэн үг шүү дээ, тийм. Даатгалын хамгаалттай гэдэг бол маш том даваа тал нь тийм. Тэтгэврийн даатгал гэж байна. За бас л одоо нөгөө нэг бид бүгдийн төлдөг даатгалаас юугаараа даваа талтай онцлогтой байт юм бол тийм ээ. Аха. Тэтгэврийн даатгал маань болоод ирэхээр нэлээд хэдэн онцлог даваа талтай. Тэгэхээр энэ маань ямар онцлогуудыг өөртөө шингээсэн байна вэ гэхээр нэгдүгээр одоо за хамгийн эхлээд бол мэдээж хүн сайн дураараа хамрагдана тийм ээ. Нэмийн даатгал маань болоод ирэхээр заавал даатгал гэж явдаг. Үүн дээрээс нэмэлтээр одоо ирээдүйд магадгүй таны авах нийгмийн даатгалаас авах тэтгэвэр чинь амьдралд чинь хүрэлцээгүй баг гэж үзэж байгаа бол та нэмэлтээр яг сайн дурын тэтгэврийн даатгалыг сонгоод даатгуулах боломжтой. Энэ тэтгэврийн даатгалын маань яг онцлог даваа тал нь юу байгаад вэ гэхээр нэгдүгээр цэвэр 100% таны нэр дээр хоримтлагддаг. Одоо таны бидний одоо үүсгээд байгаа төлөөд байгаа нэгсэндээ шимтгэл маань яг бидний өөрсдийн нэр дээр хоримтлагддаг. За хүн өгөөж тооцогддог. За дээр нэмээд цэвэр өвлөгдөх зарчимтай явдаг. За өвлөгдөн гэдэг маань гэрээний одоо тэтгэвэр авч эхлэхээс наанч байсан, тэтгэвэр авч эхэлснээр дараач байсан аль тохиолдолд нь 100% ар гэрээхэнд нь өвлөгдөж очдог. За хинд өвлөж үлдээх вэ гэдгээ бас заагаад өгч болдог ийм одоо онцлог даваа талтай даатгал юм байна. Тэгэхээр түүний одоо өөр шимийг болоод өөрөө болон өөр хүүхдүүд нь хүртэх боломжтой гэсэн үг юм байна тийм. Бас нөгөө нэг хэдэн төгрөгийн тэтгэвэр авах вэ гэдгээ бид нар бол одоо нийгмийн даатгалаас бол хараахан мэдэх боломжгүй байгаа гэдэг тийм. Гэтэл манан дээр болоод ирэхээр тэтгэврээ өөрөө удирддаг буюу та ирээдүйд хэдэн төгрөгийн тэтгэвэр одоо 60 настайдаа тэтгэвэрт гармаар байгаа мó 55 татаа гармаар байгаа мó за бүр 45 татаа гармаар байгаа мó тийм хиттэй гармаар байгаа юм тэрийгээ та нэгдүгээрт өөрөө сонгож. За тэгээд нөгөө нэг хэдэн төгрөгийн тэтгэвэр авмаар байгаа юм тэрийгээ бас өөрөө тогтоож. Тэгээд тэрэндээ тохирсон хураамжаа төлөөд л явчихна гэсэн зарчимтай байна. Тэр ингээ яриад хаар маш олон даваа талууд байна л да. Бид бүгдээ одоо албан журмаар төлдөг даатгалаас гадна хуваараа бас ингэж даатгалт нэмэлтээр хамрагдсанаар одоо илүү уян хатун за эрсдэл гарсан тохиолдолд үзүүлж байгаа үйлчилгээнүүд нь илүү өргөн цар хүрээтэй байна гэж харагдаж байна. Тэгээд эдгээр мэдээллүүдийг одоо яг үзэгчд маань хүргээд за яг энэ одоо бас та бүгдийн үйлчилгээнүүдийг бас сонгож байгаа сонголт нь ер нь хэр байдаг юм бол сүүлийн жилүүдэд ер нь нэмэгдэж байгаа юм хандлага харагддаг. Сүүлийн жилүүдэд бол ер нь манай дээр яг ер нь хамгийн их борлуулалттай бүтээгдэхүүн гэж байгаа л та. Тэгэхээр хамгийн их борлуулалттай бүтээгдэхүүн маань төлхөө эрүүл мэндийн даатгал, тэтгэврийн даатгалыг сонгож даатгуулдаг юм байгаа. Яг 25 дарын даатгал маань сүүлд 2019 онд гарсан болохоор за энэ жилээс эхлээд борлуулж эхэлж байгаа. Гэхдээ хамгийн их худалдаа таалагдж байгаа нөгөө хүч төрж ингэж гарч ирж байгаа хамгийн хүмүүс сонирхож байгаа хамгийн худалдаж авч байгаа юм бүтээгдэхүүний маань нэг юм байна. Тэгэхээр яагаад вэ гэхээр бид нар бас нөгөө нэгдүгээр хүмүүсийн эрэлт хэрэгцээ бас байна тийм. Хоёрдугаарт нь энэ хураамж маань маш бага хураамжтай. Нөгөөтэйгөр маш өндөр хамгаалттай юм байна. Одоо жишээлбэл ер нь бол 25 дарын даатгалд юм 3 үндсэн багцтай л да. Нэмжлэгнийхаа зардал хэдэн төгрөг авах вэ гэдгийг хүмүүс маань өөрөө сонгоод өгч. Гэр бүлээрээ даатгуулж байгаа бол 0-аас 19 насны бүх хүүхдүүд нөгөө хамрагдаж байна. Одоо магадгүй 2 хүүхэдтэй гэр бүл байлаа гэж бодоход цаашдаа хүүхдийн тоо нэмэгдэн өснө тийм ээ. Тэр болгон маань одоо хүүхдүүд маань бүгдээрээ нөгөө хамрагдаж ингэж явдаг. Ингээд ирэхээр нөгөө хүмүүст айгүй тааламжтай. Мэдээж нөгөө нэг өөрийгөө даатгуулахаас гадна хүн чинь гэр бүлээ төлхөө боддог тийм. Тэг гэр бүлийн хамгаалт юм байдаг байгаа. Гэтэл гэр бүлээрээ одоо 30 настай хүн маань би гэр бүлээрээ даатгуулъя гэж даатгуулаа бодоод үзэхээр сардаа нэг 5-6 мянган төгрөг төлөх жишээтэй тийм ээ. 10 сая төгрөгийн имчилгээг нэг зардлыг манай даатгалын байгууллагаас авъя гэж үзэх юм бол
сардаа нэг 5,000 төгрөг төлөх жишээтэй гэр бүлийнхнийгаа бүгдийг нь оруулаад даатгуулах. Хувь хүн өөрөө дангараад даатгуул яхаа сардаа нэг 2800 төгрөгийг төлөх жишээтэй тийм. Нэгдүгээр энэ маань бид нар нөгөө нэг сардаа 2800 төгрөгөөр юу ийдэг нэлээ 4000 төгрөг юу ийдэг цайны мөнгөнд тийм баг тийм. Гэтэл нэг удаагийнхаа та цайны мөнгийг төвччихтэй нэг удаа та таксид гуйгаар зүгээр алгачих. Тэгээд яг хайртай дотныхоо гэр бүлийг өөрийнхөө тийм эрсдлийг ингээд ийм төрлийн даатгуулаач гэдэг одоо уриалгыг гаргаж явж байгаа гэх үү тийм. Үүний хувьд сонсохоор нэрэл одоо бид бүхэн ингээд өдөр тутамд өргөдөж идэг тэр мөнгийг бол хуримтлал болгох бас нэгэн гарцсан бас юм даатгал байж болох юм байна гэж бодож байна. Тэр нэг өөрөө өдөрт нэг тааш нь 5,000 төгрөг хураагаад байдаг гэхээр чаддгүй шүү дээ тийм. Яг ингээд за нэг 7 нөхөртэй урагжаал дунд нь тасалдах юм байдаг бол заавал өөртөө өөрөг болгож байгаа бас нэг юм хэлбэр болох юм болоо гэж бодож байна. Тэгээ яг энэ даатгалуудаас сонгоод даатгуулыг гэвэл хаана очиж хандах юм бол за юу шаардлагатай байдаг юм бол. За манайх болохоор баруун дөрвөн зам максимал худалдааны төвийн хойно Колорадо гэдэг бизнесийн офисын нэг давхар 105 дотод байрлаж байгаа. Утасныхын дугаар хэм бол 7011 33 66 гэдэг утаснаар манай даатгалын менежерүүтэй холбогдоод одоо дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой байгаа. За даатгуулчлаа. Тэгээ даатгалынхаа бас одоо сар болгон одоо хуримтлалыг одоо яаж шилжүүлэх боломжтой. Тэгээ заавал одоо очиж хандах хэрэгтэй байдгүй эсвэл бол банк ч юм уу төлбөр тооцооны өөр зүйлс ашиглаад. За энэ дээр болохоор My Life Zigmen гэдэг манай сайт байгаа. Онлайнаар даатгуулах боломжтой. Тухайн даатгуулагч маань одоо нэвтрэх нэрээрээ нэвтэрж ороод бүгд өөрийнхөө даатгуулсан бүтээгдэхүүн ямар нөхөн төлбөр авсан гэх зэрэг бүх мэдээллүүдийг эндээс авах боломжтой байгаа. Манай компани вебсайт болоход www.enlic.zigmen гэдэг хаягаар нэвтрээд оронгууд тухайн одоо бүтээгдэхүүнээ сонгоод тухайн хүн маань одоо хураамжаа мэдгийг хүсэж байгаа. Одоо 25 тэрийн даатгалтай бидэнд өөрийн хураамжийг одоо төлөх хэрэгтэй тийм. Эрүүл мэндээр хийд ингээд тэнгууд тухайн бүтээгдэхүүнээс сонгоод та насаа хийгээд холбогдох мэдээллүүдэд оруулангууд одоо стартап тэдэнд өрний хураамж төлөх юм байна гэдэг мэдээллүүд бас харж болох боломжтой байгаа гэсэн. За ингээд одоо бас маш олон одоо хэрэглэгчдэд ойр байх боломжтой, хүндрэлгүй байх боломжтой гарцуудыг бас та бүхэн одоо интернет ч гэдэг юм уу тийм ийм зүйлсээр бас шийдэж өгч байгаа юм. Яг одоо бас ингээд даатгал төлөгдөж явж байгаа хугацаанд эрсдэл гарлаа гэсэн тохиолдолд та бүхэн маань яаж тэр хүн тусалдаг юм бол тийм эргэж бас туслах одоо процессын хувьд яаж явагддаг вэ? За нөхөлбөрийн зарчим бол мэдээж яг тухайн даатгуулагч ямар бүтээгдэхүүн сонгож юм бэ гэдгээс хамаарат өөр байдаг. Яг одоо жишээ аваад хэлэх юм бол яг 25 дарын даатгал дээр маань 10 сая төгрөгийн үнэлгээтэй одоо үнэлгээг сонгоод би гэр бүлээрээ даатгуулчлаа гэж бодъё тийм ээ. Гэтэл нөгөө даатгуулагч маань яг энэ даатгалын 25 дарын даатгалын маань онцлог үгүй гэхээр эхний 2 жилдээ даатгуулснаас хойш эхний 2 жилдээ 25 дарын өвчин онцлогдох юм бол манай даатгалын байгууллагаас 10 сая төгрөгийг нэг удаа олгодог. Гэтэл 2 жилээс хойш би урт хугацаанд магадгүй гэрээ байгуулсан тий 20 жилээр 30 жилээр гэрээ байгуулсан байжгаад 2 дахь жилээс хойш 25 төр өвчин онцлогдох юм бол нөгөө 10 саяыг нь 2 дахин өсгөж олгодог юм байх жишээ. Тэгэхээр энэ 10 сая төгрөгийн багц сонгоод нэг 2000 төгрөг төлсөн хүн маань нэгсэндээ 3 дахь жилээс 25 төр өвчний онцлогдох гэж үзэх юм бол 20 сая төгрөгийн эмчилгээний зардалт авах боломжтой болж ирнэ гэсэн үг юм байна. Тэгэхээр нөгөө нэг яг энэ хэдэн төгрөгийн багц сонгож байна вэ гэдгийг буцаагаад эмчилгээний зардалт авна гэсэн. Багц нь бол ер нь 5 сая, 10 сая, 25 сая гэсэн 3 багцтай байгаа. Хэрвээ 25 саяын багцыг сонгох юм бол хураамж нь арай жоохон өөртэй. Тэгээд эргүүлээд авах нөхөн төлбөр нь бас өндөр байна гэсэн. За 25 дарын даатгал дээр бол ийм манайхаас бол ганцхан шаардлага тавина. Тэр нь юу вэ гэхээр та өвчнөхийн оншийг заавал хавдар судлалын үндэсний дүгээр баталгаажуулсан байх шаардлагатай л гэдэг. Онш одоо шаардлага тавьж байгаа. Хэрвээ онш нь баталгаажчих юм бол манай дээр хурж ирээд ганцхан өргөдөл бүгэлж өгвөл таны дансрын шууд одоо нөхөн төлбөр шилжиж өгөх боломжтой. Тэгээд одоо тэр одоо нөхөн төлбөрт олгож байгаа мөнгийг эмчилгээндээ хэрхэн язартуулах нь бол даатгуулагчийн өөрийнх нь мэдэх хэрэг байгаа гэсэн үг байхгүй юу? Босод одоо юу гэдгийг тэтгэврийн даатгал дээр бол тэтгэврээ өөрөө анханасаа би тэдэн төгрөг авна гэж сонгоцсон байгаа хүн бол манай дээр ирээд одоо би сар болгон тэдэн төгрөгийн тэтгэвэр авнаа. Насан туршид авнаа. За нэг бол одоо би нэг 80 нас хүртлээр танахаас нэг 500 сая төгрөгийн тэтгэвэр авнаач гэдэг юм уу тийм сонголтуудаар сонгоод гэрээгээ хийгээд нөхөн төлбөр аваад явах боломж нь бол нээлттэй байдаг. За хүүхдийн сургалтын төлбөр дээр муу адилхан бас хүүхдийн одоо 18 нас хүрээд гэрээний авцаа дуслаа гэж бодоход манай дээр ирээд нэг өргөдөл бүгэлж өгөөд тухайн даатгуулагчийн данс руу манахаас нөхөн төлбөрийг шилжих зарчимтай явдаг байна. Эдгээр даатгалуудад бол сайн дураараа хамрагдах гэдэг одоо ийм сонголт байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ одоо жишээ нэвтрүүлж байгаа одоо энэ даатгалуудын бүтээгдэхүүнүүд одоо гадаадын улс орнтой харьцуулахад ямар байдг юм бол тийм ээ үйлчилгээний хувьд бас харьцуулт судалгаануудыг бас хийж исэн боллоо тийм ээ.
За олон улсад болохоор ийм хувийн даатгалын компаниуд бол иргэдийн аль хэзээний одоо энэ талаар ойлголттой болсон. Энэ үнэхээр ач холбогдолтой байна гэдгийг мэддэг болсон учраас одоо өөрсдөө ингээд сайн дураараа даатгалдаг. Манай орны хувьд бол сүүлийн жилүүдэд иргэдийн хандлага бол эрүүл мэндэд анхаарай. Нас нь илүү чухал юм байна. Одоо нэг гэр бүл өмнөө янз бүрийн зорилго тавьсан. Тэр зорилготой хүрэхин тулд ингээд тэмүүлээд явж идэл одоо гэр бүлийнхний гишүүн өвдлөө гэвэл тухайн зорилготой хүрэх маань ингээд хойшлогдоод эхлэв шүү дээ. Яг энэ байдлыг бол иргэд маань сүүлийн үед бол нэлээд ойлгодог болсон байгаа даахгүй. Иргэдийн хандлага маань өөрчлөгдсөн тийм болохоор сүүлийн жилүүдэд бол хувийн эрүүл мэндийн даатгалыг хувийн амьдралын даатгалын компанид бол даатгалагч маань ирж нэлээд даатгалж байгаа. Илүү мэдлэгтэй болсон байна. Тэгээ өөртөө хандлага нь бас өөрчлөгдсөн байна тий. Тэгэхээр сайн дурын даатгал бол нэлээд хамрагдчихэв. Өнөөдөр бас бидний ярилцлагыг үзээд бас үзэгчд маань товчхон мэдээллүүдийг авч байгаа. Тэгээ яг бас дэлгэрүүлээд асуугийн үл дагавар орж авцсан дугаараас бас үзэгчд маань яг өөрийнхөө нөхцөл боломж тий аль татгалаа сонирхож ийн гэдэг мэдээллүүдийг дэлгэрэнгүй авах боломжтой болов. Тэгээ бас сая бас өнгөрсөн сард эрүүл мэндийн хамгаалах 7 оны аян өрсөн энд бас та бүхэн оролцсон байлээ. Тэгээд энд бас өнгөө үйлчилгээ зөвлөгөө өгч байхад иргэд маань ер нь хэрхэн хүлээж авч байгаа шиг байна. Шинээр одоо яг анх удаа мэдээлэл аваад сонсож байгаа хүмүүс. За бас эрүүл мэндийн 7 хоногт манай даатгалын байгууллага оролцоод өөрсдийнхөө хэмжээнд түлхүү хор тавдрын бүтээгдэхүүнийг бас танилцуулж явсан л да. Тэгээд эрүүл мэндийн даатгал яг хүнд яагаад хэрэгтэй юм тийм ээ? Хор тавдрын даатгалыг яагаад сонгох вэ? Одоо шалтгаантай юм гэх мэтчлэр ингээд хүмүүс танилцуулаад түлхүү ингээд мэдээлэл өгөөж явсан. За энэ хүрээнд бол хүмүүс маань иргэд маань тийм ээ түлхүү одоо өөрсдийнхөө эрүүл мэндэд айгүйх анхаардаг болсон байна тийм. Яг эрүүл мэндийн 7 хоног гэдэг юм ингээд эмнэлгийн байгууллагууд, даатгалын байгууллагууд байхад одоо эмнэлгийн байгууллагаар очиж зөвлөгөөг авчаад одоо би эрүүл мэндэд анхаарах шаардлагатай надад ямар даатгал хэрэгтэй байна вэ гэж их зөвлөгөө авч байгаа нь бас сашаалтай. Тэгэхээр бас хүмүүс бол яг энэ төрлийн мэдээллийг илүү ойрхон хүргөөл одоо бас ач холбогдлыг илүү таньж мэдх юм байна гэж бас ойлгож байна тийм ээ. Тэгээд ер нь бас одоо ингээд яагаад даатгалж ийнэ гэдэг би бол ингэж ойлгодог л да. Амьдралд юу ч тохиолдож болдог тийм ээ. Тэр тохиолдлуудыг бол бид бүхэн таашгүй байдаг учраас бас эдгээрээс урьдчилан сэргийлээд за өөрийгөө болон гэр бүл хайртай дотны хүмүүсээ хамгаалж ийна л гэж ойлгож байгаа. Тэгээд бас би ингэж ойлголоо да. Тэгээд хэлж болох үгүй л албан журмаар даатгуулдаг тэр даатгалууд тэр хүндрэлтэй байдаг асуудлууд байдаг шүү дээ. Үнэхээр одоо эргүүлээд одоо авж байгаа үйлчилгээ нөхцөлч гэдэг юм уу. Тэр болгоныг одоо дутагдaltaй талыг нөхөж байгаа юм болов гэж харлаа. Ер нь бол албан журмын даатгал одоо улсын эрүүл мэндийн даатгал бол ер нь бол тухайн ард нийтийн иргэдэн бас суур хамгаалтыг л бий болгож байгаа байхгүй юу. Тэгээс суур хамгаалтаас гадна одоо тухайн хүний одоо түрүүн хэлсэнчлэн өндөр өтөвтэй эмчилгээний зардал энэ шаардлагатай болсон тохиолдолд энэ хувийн эрүүл мэндийн даатгал маань одоо тухайн хүнд яг хэрэг болж байна гэсэн үг байна. Тэгэхээр одоо сургалтын төвлөрийн хуримтлал гэдэг бол ээж аавд ямар нэгэн эрсдэл тохиоллоо гэдэг хүүхдийн ирээдүй гэдэг даатгагдсан байна л гэж ойлгож байна. Ер нь бол яг ирээдүйг нь баталгаатай байлгахад чиглэсэн тухайн одоо гэр бүлийн хин нэгэнд эрсдэл одоо амь насанд нь ч юм уу эрүүл мэндэд эрсдэл учруулах гэхэд одоо тэр гэр бүлийн зорилгоо яг биелүүлэхэд нь тусалж байна гэсэн санхүүгийн үүднээс дамд тулахт нь бас ингэж хэлж болно л да. Одоо нэг тухайн нэг залуу үрх айлын үед тийм ээ. Ингээ ам бол 4 5 улаа эхнэр нөхөр ингээд бүгдээр мэдээж нөгөө тухайн үрхийн орлого бол нөхрийн орлогоос эхнэрийн орлогоос гэдэг ингээд бүрдэж байгаа шүү дээ. Гэтэл яг нөгөө нэг ихэвчлэн одоо манай нийгэм залуу гэр бүлүүд маань байрны зээлтэй байна уу, зээлтэй байна тийм машины лизинг заа хүүхд том болно, хүүхдийн сургалтын төлбөр өөрөөсөө бас нэг тодорхой нэг юу тийм машинтай болно, эсвэл гадаад руу аялна ингээ бас нэг зорилго тавьсан байдаг тийм. Гэтэл нөгөө нэг яг тэр үрхийн орлогыг бүрдүүлж байгаа үнцэн бүхий одоо эцэг хоёр гишүүн байгаа шүү дээ. Тэр хоёрын маань аль нэгэнд нь эрсдэл тохиолдоход нэг осондоо нөгөө нэг бүхий л тэр одоо тэр зорилго тавьсан байгаа хүүхдийн сургалтын төлбөрнч тэр одоо ирээдүйд гадагш аялна гэсэн нөгөө зорилго маань тэр нөгөө байрны зээл маань тэр бүгдээрээ ерөөс ингэж эрсдэлд орж идэг байхгүй. Яг тэр хоёр гишүүний нэг нь байхгүй болоо гэхэд нэгдүгээр тухайн өрхийн орлого бол мэдээж одоо юу гэдгийг 50%-аар буурах нь байна те 50%-аар буурч байгаадаа зэрэгцээд нөгөө зүйлүүд маань бүгдээрээ давхар эрсдэлд орно. Гэтэл энэ болгоныг ер нь бол амьдралын даатгалаар бүгднгийн цогцорон шийдвэрлэх боломжтой байдаг гэдгээр л онцлогтой юм байна. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр өглөөний бас ярилцлага бол надад бол маш олон шинэ мэдээллүүдийг өглөө хэрэгтэй мэдээллүүдийг өглөө. Тэгээ үзэгчд маань ч гэсэн энэ мэдээллүүд хэрэгтэй байсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд магадгүй миний асууж амжаагүй үзэгчдэд зориулж бас хэлье. Магадгүй танай компани бас нэмэлт үйлчилгээ тийм ээ. Эсвэл эх он төлөвлөж байгаа ажлууд гэх мэтчлэн хэлж амжаагүй зүйл байх юм бол үзэгчдэд бас мэдээлэл хүргээд ярилцлага өндөрлөе. Магадгүй уриалгач байж байгаа юм тийм. За тэгэхээр
тэгэхээр яг манай бүтээгдэхүүний талаарх дэлгэрэнгүй өнөөдөр бол мэдээж нэг цухас бүтээгдэхүүн шилхэнэ талаар хайлтайлт дуртай явчлаа шүү дээ. Бас дэлгэрэнгүй мэдээлэл аваад яг хүн тус бүр өөрсдийнхөө яг амьдралын даатгалын онцлог бол нэгдүгээр тухайн даатгуулагчийн нас хамаарч ер нь бол даатгалын үнэлгээнээс хамаарч ингэж хураамж манд бодогддог байгаа. Гэтэл хүн болгон бас сонирхоод би яг одоо боловсролын даатгал дээр ч юм уу те тэтгэврийн даатгал дээр ч юм уу хэдэн төгрөг төлөхөд болох юм болоо гэж бодож байгаа хүмүүс бас байж магадгүй. Тэгэхээр тэр хүмүүс манд бүгдээрээ яг нэвтрүүлгийн доор гарч байгаа хувцаар холбогдоод өөрсдийнхөө сонирхсан бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээлэл аваад өөрсдийнхөө одоо наснаас хамаарсан хураамжаа тооцоолуулаад ингээд явах боломжтой. Манай байгууллага бол ер нь бол заавал даатгуулагчийг та манай дээр ирээд ингээд гэрээгээ байгуулад гээ хүндрэлж хэрэгдэл учруулахыг бол нэг хэрэгмэлдэггүй. Та одоо утсаар холбогдоод мэдээлэл зөвлөгөө авчих юм бол манай менежерүүд танаар ч гэсэндээ хурж очоод бүхий л талаар бол одоо гэрээг нь байгуулаад тусалж дэмжээ зөвлөгөө өгөөд ингээд явах боломжтой байгаа. За түрүүн нөгөө хэлсэнчлэн гэр бүл болгон өмнө тавьсан ямар нэгэн зорилго байгаа тий. За хэрвээ амьдралын татгал хамрагтан тохиолдолд тэр зорилгоо бол хурд нь шуурхаа ч юм уу яг тэр зорилгоо биелүүлэхэд бол яг туслах тэр санхүүгийн хүндрэлтэй нөхцөл байдлыг даван туулахад бол амьдралын татгал маш чухал шүү гэдгийг хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр өнөө өглөө үзэгч та бүхэнд National Life компани одоо эрхэм үндэстэй төлөөлөгчдийг урьж оролцуулсан энэ нөө сайн дурын даатгалын авч холбогдол за ямар даатгалын төрлүүд байдаг гэх мэтчлэн мэдээллийг хүргэлээ. Тэгээ бидний урилгаар National Life компани маркетингийн менежер Анх Туяа за даатгалын менежер Болор Цэцэг нар оролцлоо. Та хоёртаа баярлалаа. Ажил өстөнд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний ажил чигтээ амжилт хүсье. Бидэнтэй хамтдаа байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Кофе хийх зарилцсан нэвтрүүлэг маань түрээд өндөрлөж байна. Дараагийн дугаарт эргэж уулзтлаа. Баяртай үзэгчтэй.